сайдын тэр нийтлэлийг нөгөө очуулсан байдлаар тавьсан байсан. Тэр чигээрээ манай руу битүү явсан. Хамгийн гол нь тэрний чинь аймаар эмзэглээд өнгө төрх нь юу вэ гэхлээр зэрэг Путинийг одоо баримтлагч, Путинийг одоо түшиглэсэн Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайдаар шахаж гаргалаа л гэсэн нэг ийм утга агуулга тэр нийтлэлд байгаа юм билээ л дээ. Одоо тийм манай Батцэцэг сайдын мэдээллийг тэр Таймс-ийн үзэж байгаа уу? Үгүй, тэгэл одоо гадаад харилцааны сайд байсан хүн хүнийх нь хувьд бол энэ мэдэгдэл дотор бас нэг хэд хэдэн агуулгууд байгаад байгаа их сонин. Тийм одоо яадаг те мэдээллийн чи юу лээ? 7 хоног юу лээ? Энэ чинь бараг Times гэдэг энэ дэлхийн том хэвлэлийн байгууллага руу Монголоос хүн санал тавьж хандаад тэр нь худалдагдаад гэдэг тийм агуулга дээр би хүсэж шээ. Гайхсан шүү дээ. Олон улсын редакц гэж нэг ч улсын гэхээс илүү. Тийм Батцэцэг сайдад ер нь яагаад нэг ийм сонин айдас нэг ийм юм ургаж вэ? Сонин сонин мэдээллүүд их явж шүү дээ. Одоо энэ өдрөөс өнний DNN CGMN хаяган дээр бас сайдтай холбоотой юм бас билээ л дээ. За, төрийн утгаар болсон ганц сайдаасаа салж байж Зандан шатрын засгийн газар одоо тогтвортой ажиллана гэдэг ийм гарчигтай. За, тэгээд төрийн хутгаар болсон ганц сайд гэдэг нь одоо хэн бэ гэдэг ингээд энэ нийтлэлийг нь бас ороод үзсээр. Энэ дээр бол одоо гадаад харилцааны сайд Батцэцэгийг шууд оноод хэлчихсэн байл л. Гэхдээ ер нь эхэндээ бол ингэж. За, ингээд кабинетэд хамт зүтгэж явсан Учрал Батцэцэг, Жавхлан, Бямбацогт, Энх Амгалан, Ж2, Цоожсүр, Мөнхсайхан нар ерөнхий сайдын эсрэг кноп дарж монголчуудыг шокерлуулсан. Хамтарч ажиллаж ирсэн шүү дээ. Тэгээд нөгөө 8 сайд. Тийм, нөгөө 8 сайд чинь. Тэгээ одоо энэ сайдууд чинь бас ихэнх нь бас улирна морно гэдэг нэг юм ярьдаж явж анзаарч байвал энэ өнгөрсөн.